Hello guys. Энэ хүүхдийн дээр би саяхан авсан шинэ MacBook компьютер дээр өөрийнхөө .dot file-ыг инсталдж үзэх гэж байна. Энэ яг одоо сайд би яасан компьютерийнхөө халтыг үзүүлэх хэрэгтэй байх гэж бодож байна. Үпсийн яагаад image энэ дэр маань юу байдггүй юм бэ лээ? Ачаад нь USB оролтууд байхгүй болсон юм лээ. Энэ компьютерд биш байх даашаал энэ лондоо болно л. Хажуунаас оролт нь тийм оролттой. Тэгээд юу хоёр одоо ямар USB члээд энэ бас сүүлийн шинэ USB гэж бас нэрлэдэг ч гэсэн юм л. Яг энэний бол нэрийг бол мэдэхгүй байна. Учаас энэ жижигхэн оролттой. Тэгээд үүндэн зориулсан бас USB адаптерууд байх шиг байсан. Тэгээд янз бүрийн адаптер заа. Тэгээд би өөрийнхөө одоо микийг залгаж чадахгүй учраас яг одоо энэ компьютерийнх нь өөрийнх нь одоо дефолт микрофоноор рекорд хийж байна. Микрофоных нь нэр нь MacBook Pro микрофон гэна. Зэ тийм учраас ямар ч байсан гэхдээ би энэ үеийн дээр хэд хоногийн өмнө би анс юучсан GeForce.files гээд 47 хоногийн өмнө байсан байна. Энэ видео апплод хийсэн байна. Тэгээ яг одоо тэр компьютер маань бол энэ бол ирсэн 16 инчи энэ дээр 2019 гэж ард юм байлаа. Яагаад гэвэл мэдэхгүй, би бол 2020-ыг л авсан гэж бодож байгаа. Тэгээд i9 ийм процессортэй. Тэгэл 8 core яри яри яра. Энэ үзэлт надад яг мөн байнгүй, би бас нэрээ ч сар гэж хэж байна байл. Мөн байх л гэж байна гэж чинь. Гэхдээ энэ дээр бол упс би юм аа гуйсан. Хай. Оо, come on, MacBook Pro. Нэмэргээ скроллдох юм бэ? Үзүүлэлт нь хаана? Би бол нэг л энэ сайтнаас скриншот хийж авсан да. Авыг ингэнгүүт үзүүлэлт нь болчих ло. Тэгээ энэ компьютер 28 core Spoon мөн байна. 1 терагийн хард 1 тера байсан санаж байна. Turbo Boost up to 4.8 GHz цэцсэн байх. Энэ надад яг юу гэж байгаа юм бэ? Graphic card нэм эсвэл өөрийнхөө CPU-ийнх нь энэ бас яг юу нэг мэдэхгүй байна. Өнгөрсөн 16 гига 2600 МГц DDR4 RAM. Тэгээд л энэ компьютер. Окей. Зэ тэгээд одоо энэ компьютер дээр би бол .dot file-а инсталдж үзэхийг хүсэж байна. Миг саунд жоохон муу сонсдож байгаа. Sorry.
Уул нь бол би энэ зүйл бол өмнө нь бол энийг хийчих хамгийн сүүлд нэг автотэй чи үтчих та бол Macaws Highser нэмэх дээр бол Highser дээр бол төрч үтчихсэн байх. Түүнээс хойш дээр бол ажиллана гэж бодоод бичсэн. Сүүлд би 4 өдрийн өмнө Ubuntu дээр инсталдаж үзүүлсэн. Жоохон жоохон засгаар нь бол харагдчихсэн. Гэхдээ бид дээр бол зас хэмжээг байгаа. Ether чигээр байгаа. Хамгийн сүүлд 8 сарын өмнө апдейт хийсэн гэж байна. За тэгэхээр copy paste. Гитнаас инсталдаг байх шиг байна. Хамаагүй. Background нь юу гэсэн арай Xcode select node-ноо developer tool яриа. Requesting install developer. Арай Xcode-ыг бүтнээр нь install нь хийхгүй л гэдэг. Миний энэ бодож байгаа хэрэг энэ би хамгийн сүүлд хийснээр санаж байгаа бол энэ мань бол өөрөө хамгийн эхлээд Linux дээр бол kernel байгаагүйг бол шатаж ирсэн Mac дээр л default-оро kernel installedчихсэн байдаг. За тэгэнгүүт installer маань эхлэхдээ хамгийн эхлээд юу installedч байгааг хараадгаа. Арай 8 цаг ингэж download хийхгүй л гэдэг. Oh my goodness. Тэгээд тэгэхээр би видеого pause аваад дараа нь үргэлжлүүлэх хэрэгтэй байх гэж бодож байна. Зүгээр яг гэт инсталдсан ч болно л тоо. Гэхдээ би яг энэ зүйлийг автнаа. Өөрөө бол нөөрэнд явуулчмаар байна. Хамгийн эхлээд kernel installed нь хэрвээ Linux байгаа бол brew installed нь bash shaft completion installed нь тэнгүүдээ git bash completion installed нь гэж байна. Хэрэв Linux байх юм Mac байх юм бол үгүй байх юм бол Linux дээр бол build essential инсталд чинь тэгээ цаашаа бол бүгд явчихна. Хамгийн ихдээ бол эхлээд энэ брил инсталд чинь бол дараа нь бривэрээ би бол цаашаа бол явчихж байгаа. Linux дээр болохоор хамгийн ихдээ инсталлах зүйл бол build essential, энэ дээр бол C library нь бол байгаа. Окей, тэгээ C library-д инсталдсны дараа CMake инсталд нь тэнгүүдээ Node version manager инсталдаад дараа нь JavaScript hint инсталдаад энэ JavaScript hint-ийг би энд инсталд. За яг байж болох үү? Энэ ихтэй бас жоохон багт болж мэдсэрс. Яг тэр сүүлийн NVM-ийн сүүлийн version-гууд дээр бас нэг проблем гараад байгаа. Хэрвээ тэр проблемээс болоод энэ node одоо default node-ийн инсталдагдаг байх юм бол энэ бол инсталдагдахгүй, гэхдээ энэ бол дараа нь гараараа инсталдчихад нэг асуудал бол биш. Хамгийн гол нь vim инсталдаад дараа нь хэрвээ linux биш байхгүй linux машин байх юм бол би xl гэдэг командыг бас инсталд чинь командын төвөр дараа нь powerline fonts. Хэрэв Linux шиг байх юм бол Monaco инсталд чинь энэ дээр нэг жоохон font forge гэсэн проблемууд бол харагдчихсан. Энэ 4-7 нэг юм Linux дээр инсталд чихэд энэ цаг би юу харах гэж ийлээ. Тийм би хамгийн эхлээд яаж би өөрийгөө G
GeForce Environment OS name гинэ. За үн зүйлийг би ихлэ харахыг хүсэж байна. Stop message энэ дотор л байгаа бол хамгийн ихэнд. Дарун. Хэрэв би дарун байгаа бол би Mac байна гэсэн үг. Тэгээд болно. Энэ та инсталт гэсэн энэ айгүй байлиг жигнэс Xcode баг command line төлөйн бүгдэрэнгийн инсталтаар одоо тарч шиг боллоо. Тэгээд батарей ч хангалттай юм уу гэж асууад байсан дөрөвнийх тийм байна. Яг тэр нь нөлөө одоо инсталт хотно. Тэгэхээр би яаж хийсэн видео байгаа ингээд пауз авчи ямар ч үсэг ихтэй би өөрийнхөө developer page бол ажиллуулсан. Тэгээд бас нэг сонин зүйлийг сурч авсан энд энэ их сонирхолтой хак санагдсан. Би энэ Mac дээр одоо ажиллаагүй айгүй бодсон. Би энэ Hotkey-ноо бүр таг марцсан байна. Incognito нэгтээ би command shift n. Окей. За би одоо ингээд хуудас руу орох гэж оролдож үзье. Хэрэв миний бодож байгаа шиг зүйл болох бол босонгүй. Энэ бол ямарч асуудалгүй шууд ороод ирдээ шүү. Хүнийг санчдсан баг та. Incognito дээр хүртэл. Ань зүгээр HTTP пэйж ажилтсан байна. Ааха. За тэгвэл би өөр нэг хуудас руу орох гэж зээ. What? А би порт ин буруу өчсөн. HTTPS. А яг энэ нэ. Энэ проблем сайн надад тулгарсан. Миний өөр бас нэг саяхан одоо биний биччихэлж байгаа. Нэг веб аппликейшн. Тэгээд тэрнийхээ би одоо энэ шил компьютер дээрээс би тэр хуудас руу орох гэж оролдтол өдөөс импорт юм ачсан дээр зарим юмнууд дээр бол браузер дээр л Chrome шигүүд дээр бол proceed anyway гэсэн товчлуур бол байдаг. Link гэх юм ашиг нэг товчлуур бол байдаг. Тэрэн дээр нь дараад одоо орчин энэ болохоор гомдлоод байгаа зүйл нь болохоор энэ сертификат хутлаа байна гэж юм. Ягаад гэвэл нөө self sign up сертификат тэгж одоо энэ шал өөр доменертэй байгаа хамаагүй зөвхөн миний developing сертификат над зөв хутлаа https үсэх хэрэгсэн домен юм болохоор macpro.club гэсэн энэ бол self signed certificate дээр нэр арах юм бол энэ self signed root certificate гэд бичсэн байна. За тэгэнгүүт надад ийм проблем гарч ирээд би нөгөө нэг proceed anyway гэдэг төвчлөр байхгүй би яаж орох юм мэдэхгүй жоохон гацсан. Тэгээд би энд терминал дээр бичиж үзээд би яг одоо энд харагдахгүйгээр би яг одоо ингэж бичнэ. Би тэгээд пейж рүүгээ фокуслон удаа this is unsafe. Бол нь 3 үг гэдэг дундаа спейсгүйгээр ингэж бичнэ. This is unsafe гэдэг 3 үгийг араараас нь залгуулад яг энэ key input-уудыг дарна гэсэн үг. Input. За тэгээд үүний хингүүд одоо юу хараарай. Би одоо энэ дээр дарлаа. This is unsafe. Boom. Location. Don't. This time. Яг тэр би энд одоо Google Map-тай холбоотой. Google Maps ашиглаж байгаа. Web application бичиж байна. Энэ нь л одоо тэнгэж бичихлээд version 002 дөнгөж одоо эхэлж байгаа. Энийг би бас GeForce framework дээр хийсэн.
Одоо энэ бол материал дизайны компаниудад бас оролж ирээд баг зэргийн дөнгөж эхэлж байгаа прожект. Хамгийн гол нь би энэ дээр одоо миний байршил илрүүлчихээ би гар утсан дээр ч юм уу, одоо энэ компьютер дээрээс ч юм уу би локейшн би хаана байгаа байршил илрүүлчихийг бол ашиглах одоо шаарлалтаа энэ програм дээр бол ашиглахыг хүснэ хэрэглэгч нар маань. Тэгээд байршил илрүүлэгч илрүүлэхийн тулд энэ веб аппликейшн дээр бол заавал HTTPS протокол байх ёстой. HTTPS протокол биш бол geolocation API нь бол ажилтгүй байлээ. Би энэ geolocation API-тай бас танилцаад удаагүй байгаа. Яагаад гэвэл би энэ удаа эцсийн би дөнгөж энэ прожект эхлүүлж байгаа. Энэ прожектын дээр би анх одоо geolocation GPS одоо хэмэл дагуул яриа энэ зөвхөн байдлаар байршил илрүүлэх гэх мэтчлэн зүсэт бол харьцаж байна. Тэгээд тэндээс харьцаад бол одоо хамгийн их сурсан зүйл бол миний geolocation API ажилтгаанд бол заавал HTTPS протокол байх шаарлалтай, secure протоколоор энэ geolocation API нь ажиллана. Тэгээд би худлаа өнөө developing хийхдээ ямар ч хамаагүй сертификаттай зүгээр HTTPS юу эсхийг хүссэн web application. Гэтэл саяны тэр нөгөө нэг ядаргаатай анаа инг проблем би одоо нэг линкийг конфид чаад би дахиад шинээр инкогнито виндомны инкогнито болохоор юу бол мартцсан байгаа. За тэгэнгүүт одоо энд бол үнэс асууж гээ. Hey, this your connection is not provided here here here. Тэгвэл би тээр нь дахиад сайн хавчна гэсэн үг. THISISUNSAFE. This is unsafe гэж чичаав. Тэнгүүд пейж маань тэр дөрөөр рефреш хийгээд юзерээс одоо асууж байна. Энэ аппликейшн таны локейшн мэдхийг хүсэж байна. Зөвшөөрөх юм уу? Яг надад бол no. Окей. Десктоп вершин, одоо мобайл вершин ингээ бүх юм дээр нь байна. Энэ маань бол iPhone 6 дээр бол асуудал бол ажиллаж байгаа. За source code-ноос нь ямар ч хамаагүй. За юу ч хамаагүй. Би одоогонд бол юм орж ирэхгүй байна. Ямар нэгэн JavaScript файл нэгэд би бас нэг зүйлийг харуулахыг хүсэж ирсэн. Тэгтээ яг файлын нэр гэсэн чи яг аль файлын нэр хэмээн мэдэх болчлаа. Bootstrap.js. Энэ дотор бол ихтэй юм бол байхгүй. Миний ард өгсч азвал. Хаана ажиллах юм бол доо. Ямар ч хэлсэн энэ visible component хамаагүй class. Окей. Би яг юу нэхэ мэдчихлээ. Main state. За энд болохоор одоо миний iPhone дээр Safari browser дээр бас super method super call function support бол хийдэггүй юм байлээ. Энэ use super би нэг ямар нэгэн сайт дээр би одоо санахгүй байна. Тэний use л үүдээ нэг сайт байх хэвээр use feature энэ сайт мөн шиг харагдаж байна. Can I use энэ дээр би супер тэгээ харангууд энэ Safari зарим одоо Safari version-гууд бол энэ супериг бол support хийдгүй харагдсан. Одоо энэ бол харагдаж байна. Энэ одоо яг одоо би бол яг би бусад өөр одоо iPhone энэ төр бол төрч үзээгүй байна. Тэгт ямар ч байсан миний iPhone 6 дээр бол Safari browser бол супер бол support хийдгүйсэн. Classic support хийж байгаа. Тэр байтугай ECMAScript 8-ийн asynchronous function хүртэл support хийж байгаа мөртлөө ECMAScript 6-агийнхаа суперийг implement хийгээгүй. Надад бол жоохон сонин санагдсан. Тэгээд ерөнхийдөө бол би түүнийг засахын тулд class-ыг бүхлээр нь одоо энэ маань бол яг үнэ хэрэгтэй бол энд байгаа код маань бол class би энэ хоёр өөр шингийн
Ацуулж харуулъя. Энд дээр харахад ихтэй жоохон хэцүү бах. Упс, мак. Ноо, энэ бэкграунд нь бас таа байгаа юм шиг. Хи хи хи. Юг хүлээ, юг хүлээ, би эндээс юу явах гэж байгаа билээ. Ба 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 ба. Анти. Status me. State. Оо, нэрээ. Юу болоод байна? Чинь биш шүү дээ. Оо, vim vim гэд 2 өчтсөн байх юм би. Окей. За энэ бол одоо миний бичсэн код ECMAScript 6-гийн зөвхөн класс ашигласан. Гэхдээ энэ дотор би супер ашигласан бол Parallel болон гэхдээ би бүх классуудыг convert гэдэг бас сая хэд оног бол сула. Тэгээд status me state тэнгу JIP framework compile цаа үдрийн хараад тэнгу саяны одоо классыг бол ECMAScript 5 руу хөрүүлээд бичсэн байна. Тэгтээ энд одоо энэ бол variable гэдэг нь ECMAScript 5-ын бүрд дээр юм тарж байгаа бах. Тэнгу дээгүүр нь immediately executed function expression гэдэг зүйл энэ маань болохоор дотор яваад нэг юм үсгэж яах хэрэг. ECMAScript 5 дээр бол ганцхан function scope гэж байдаг. Бус бүх block scope бол ямар ч scope-гүй ганцхан ECMAScript 5 гэдэг хэд мэнэл ганцхан scope. Түүнээс хойш ECMAScript 6 дээрээс хойш бол түүнийг бол зассан. Бүх block scope-уд бол block statement-уд бол scope болсон. Гэхдээ тэр нь зөвхөн let гэдэг let declaration дээр ажиллана, let const дээр. Тийм учраас би видеонууд дээр бол байн хэлдэг одоо нэгтэд var-ыг бол хэзээ ч бити ашиглаа гэсэн. Тэгэд би энэ дээр бол өөрөө яг бичсэн миний гараар бичсэн код нөтрүүд энд бол ямар ч var гэдэг код бол байхгүй байгаа. Var гэдэг keyword бол ашиглаагүй. Тэнгүүд үүний JIP framework мэн болохоор transpiling гэдэг процесс энийг одоо орчуулж яах гэсэн үг. ECMAScript 5 руу ECMAScript 6 дээр бичигдсэн код одоо энэ бол ECMAScript 6 class гэдэг маань ECMAScript 6 дээр нэмэгдсэн. Тэнгүүд энэ одоо ECMAScript 6 дээр нэмэгдсэн классыг ECMAScript 5 руу хөрүүлчихсэн код нь энэ байна. Тэнгүүд энэ нь main state, тэнгүүд дахиад баахан function scope. Яа тэгэхээр тэгээ дотор shape property нэр би зориудаар энэ variable-ийн нэрийг кирилл монгол өгнүүдийг бас холж бичсэн. Яа тэгэхээр энэ бол өөр бусад variable нэрнүүдтэй давхцах боломжийг байхгүй болгож ийн гэсэн үг. Ямар ч хүн дэлхий дээр хаан ч хин ч ингэж бол бичихгүй бах. Variable одоо нэр тэгэхээр тэр collision гэдэг зүйлийг бол багсах одоо миний арга байсан. Арга нь болохоор энэсэн. Вот окей. За тэгвэл энд болохоор миний одоо арах юм бол энэ бол static гэдэг URL гэдэг static method мэн болохоор ийм метод зүйлс болж байгаа. Тэгсэн дараасан JIP property тодорхойлогч энэ мэн болохоор object property description гэдэг зүйл бол байдаг. Property description гэдэг зүйлийг болохоор би description гэдэг үгийг орчуулад монгол орлоод юм уу. Тодорхойлогч тэнд болохоор property name гэдэг зүйлийг нь болохоор би property name гэдэг зэрэгээр ингэж хийсэн байгаа. Яг тэгэхээр бүгд бусад дэвл одоо энэ одоо жишээлбэл яг энэ код нотор би энд const яг имжлэх нэр гэж болно гэсэн үг. JIP property нэм гэж бичсэн байсан бол тэрнтэй одоо давцна гэсэн үг. Яг тэгэхээр миний энэ доор одоо код дотор ийм зүйл байхгүй байгаа ч гэсэн миний transpiler маань эдгээр variable-уудыг бол энд үсгэчихэж байна. Гэхдээ эдгээр variable-ууд бол бас safe. Яг тэгэхээр энэ маань зөвхөн энэ маань гадуураа scope-тэй. Гэхдээ ганцхан unsafe байх газар нэг байх хэрэг энэ block код дотор би энэ дотор одоо шилдэг return гэхдээ би
GFO property name гэдэг нь ашигласан байсан бол үнэн мэнь бол та өөр зүйл болчихно гэсэн үг. Яг тэр бинт GFO property нэр бол юу оролцсон байна. Гэхдээ энд би болохоор өөр ямар нэгэн дата байсан бол тэр нь дарагдчихна гэсэн үг. Тийм problem үүсэхгүй үднээс би ерөөхдөө бол тэр property одоо нэр гэдэг дээр нь бол би тийм credit үсэнүүдийг бол холж учсан. Яагаад тэгэхээр JavaScript маань UTF encoding support хийдэг. Тэгэхээр Unicode бол support хийнэ. За тэгэнгүүт энд болохоор би хоёр одоо property нэр, object description come on. Миний энэ scroll нь хараад явах байх. Миний энэ компьютерас жаахан нөгөө энэ болохоор remote-аар гарч байгаа компьютер. Тэр мэнь яагаад scroll нээж явахгүй наа. Оо, явж байгаа. Биний дэлгэц цайг бол жижиг юм аа байна. Аа ха ха ха. Хи хи хи. Окей. Зя тэгээд энэ мэнь одоо түрүүний нэг нь бичсэн код мэн одоо энэ бол ядаргаат урт кодууд болсон байгаа. Энэ бол одоо миний GFO framework-ийн хийж байгаа зүйлс. Яагаад тэр iPhone одоо iPhone 6 утсан дээр GFO framework дээр бичигдсэн application ажиллахгүй болж байгаа гэсэн үг. Яагаад нөгөө нь бизнесэн Can I use гэдэг сайтн дээр iPhone дээр би super JavaScript super одоо fixin keyword super-ыг ашиглаж чадахгүй гэсэн. No. Миний энэ код дотор бол нэлээд олон газар би бол super-ыг ашигласан кодууд бас байгаа. Тэдгээр мэнь бол одоо iteration болно гэсэн үг. Юу ч гэсэн би энд бас нэг байгаа коднаас харьцуулах нь төцөө. Cache app main js. Окей байна. Зэн бол одоо GFO framework-ийн compiledсан main JavaScript код. Энэ нь болохоор миний одоо transpiler-ыг бичиж явах үедээ тест хийжсэн коднээс харагдаж байна. Эндээс би одоо миний бичсэн код бол энэ нь тест хийхдээ би одоо энэ класс гэдэг зүйлийн бүх фичерүүдийг оруулах гэж хичээсэн. Гэхдээ энэ дээр ганцхан зүйл дутуу байгаа. Тэр нь болохоор generator method гэдэг зүйл дутуу байгаа. Яг тэр би generator method тийм ч их ашиглаагүй. Ер нь бол баг байхгүй байгаа гэж бодоод окей, миний application дээр одоо гондо generator method байхгүй учраас яг дараа нь би засчих болно. Нэмээд GFO framework дээр бол дараа хичээгээд үлдээсэн. Хамгийн ихдээ би энд бол зүгээр function declaration үүсгэсэн байна. Хамгийн жижигхэн. Дараа нь би болохоор extend хийсэн class B нь болохоор extend class A extend гэдэг constructor function дээр одоо super keyword ашигласан. Тэнгүүдээ энд би болохоор class дээр бичигдэж болох бүх янзын syntax-уудыг одоо бичиж чадчихээн. Property name нь болохоор number гэж болно, string гэж болно, identifier гэж болно, computed expression гэж болно. Тэнгүүдээ get root, тэгснээ set root, тэгснээ async, get root, async, set root гэдгээр энэ async юм бол egmans get nander бас нэмэгдсэн. Гэхдээ би async function-уудыг нь бол ерөөсөхгүйгээр async function болгоод async method-уудыг async function болгоод конвертлчихэж байгаа. Яг тэгэхээр async function-ыг support хийжсэн. Тэгээд доор нь болохоор миний class-ы 3 дахь нь болохоор би энд extend хийж байгаа класса би expression-ээр авсан байна. Function call удаад hey get super гэдэг function удаад get super нь болохоор return a гэдэг зүйлийг буцааж өгч байна. Ийм тохиолдолд миний transpiler бас кодыг эвдэхгүйгээр runtime ажиллаж байгаа юмдыг хүртэл зөв transpile хийх ёстой. Яагаад тэгэхээр энд extend хийж байгаа яг энэ кодын дотор бол ямар класс гэдэг нь бол мэддэхгүй байна. Тэр ямар ч класс гэж болно яг ажиллаж байгаа үедээ бол энэ function удаад ирсэн классыг түүнээс нь extend хийгээд одоо энэ C гэдэг класс бол үүсгэн байна. Тэгмүүдээ би бас ядаргаатай болохын тулд зөв дээр энийг улам хэцүүлахын тулд одоо эвдэх гэж үзэж байгаа гэсэн үг. Өөрөхөө транспайлер ил янз бүрийн байдлаар эвдэх гэж үзэл нөгөөх нь ажиллагаа ойлголоо болоод тэрний засаал ингээд ийм маягаар явна. Тэгээд одоо энэ супер методтой дуудахтаа би дотор нь class expression бичээд доогуур зураас ийгээд class үүсгэнгүүтээ дахиад constructor үүсгээд супер одоо дотроо дахиад супер-ийг оруулчихж байгаа. Энэ бол одоо бүр хэцүү болгоно гэсэн үг. Транспайлерыг хийх зүйлийг за тэгэнгүүт ерөөхдөө GFO framework маань одоо бүгдийг нь автоматар транспайл хийсэн. Одоо энэ бол сайн extend хийсэн класс супер гэдэг маань бол өөрчлөгдсөн хэлбэр нь. Энэ байна A call тэгээд энд бол одоо extend хийж байгаа ECMAScript 5-ын байдлаар класс гэдэг зүйлийг үүсгэж байна. Би энд
дээр үед бол ECMAScript 6 гарахаас өмнө 2015 оноос өмнө гэсэн үг. JavaScript developer бид нар бол би бол одоо аль эрт JavaScript developer бол байсан. Дээр үед одоо JavaScript одоо өнөөдөр шиг ингэж том болтол хөгжөөгүй байх үед бол бид нар бол анх JavaScript дээр класс үүсгэхдээ ийм аргаар бол класс үүсгдэг байсан. Тэгэхээр runtime class үүсгдэг бас library янз бүрийн зүйлс үүсгдэг байсан. Надад бас миний өөр юм бичсэн GFO class гэдэг function helper одоо library маягийн код бас байдаг байсан. За тэр ч яг одоо юу ч гэсэн энэ бол одоо саяны энд бичсэн class гэд бичсэн кодуудыг бол бүгдийг одоо ECMAScript 5 руу хөрвүүлээд одоо энэ зарим кодууд нь айгүй урт урт болсон байгаа харж байгаа л хоошоо ба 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 энэ нь ийм урт энэ одоо 40 төмөрөн дээр байсан код байна. Эндхийн би 40 төмөрөн дээр ямар код байсан арай. Уул нь бол git aim иймхэн хитхэн тэмдэгтээс энэ бол ECMAScript 6 дээр бол ингэж шинэ бол бид нарт бол үнэхээр энэ бол таалагдана. Таалагдаж байгаа би ч гэсэн код ингэж чи үсэж байна. А ихдээ ингэж чисэн код маань адилхан хуучны браузер дээр ч гэсэн эсвэл Safari, Apple-ийн Safari шиг алдаатай браузерууд ч гэсэн ажилддаг байхыг бол хүсэж байна. Аа тэгэд ажиллахгүй байх юм бол миний JFrog framework маань transpiled нь transpiled-д би бас debug хийх зүйлс нь бас бодож байгаа. Яагаад тэгэхээр энийг одоо энэг би хөрвүүлэхдээ мөрний тоог нь бол аль болох өөрчлөхгүйгээр яг аль аль мөрөнд вэс хаана вэс яг тэр оронд нь би transpiler маань өөрчилж байгаа. Тийм учраас би одоо debug хийхдээ дараанаас амархан болно гэсэн арай судна мобайл одоо юм дээр ч юм уу транспайдер ашиглаж байгаа үед тэнгүүд одоонд бол би харж байгаа 40 төмөрөн дээр байсан код би харьяаг энэ 40 төмөрөн дээр ийм код байсан. Энэ мөрний тоо нь огц зэрэг байгаа. Тэнгүүд дээр одоо constructor function маань 31 төмөрөн дээр хэлжсэн бол энэ бол одоо constructor function энэ байна. Тэгэхээр эдгээр зүйлсийг бол та нар одоо анх сурж байгаа хүмүүс бол мэдэх шаардлагагүй. Эднэр ер нь бол JavaScript гэдэг юм аа миний бодлоор бол ерөөсөө огт өөрчлөгдөөгүй. Намайг анх сурахад бол ECMAScript бол 5 стандарт бол байсан. ECMAScript 5 бол 2011 онд стандарт болсон. Тэгээ намайг сурахад бол ECMAScript 5 байсан. Тэгээд өнөөдрийг хүртэл бол миний мэдчихээр ECMAScript 6, 7, 8, одоо 11, 12 одоо бараг жил болгоны ECMAScript-ийн version version-гууд бол гардаг болж энэ сүүлийн хэдэн жилүүд бол маш хурдтай өгч чинь. Гэхдээ өнөөдрийг хүртэл миний бодлоор бол нэг ч шинэ зүйл нэмэгдээгүй. Яг ганцхан шинэ зүйл нь class constructor заавал new keyword шаарддаг. Тэр бол яг хуу ялтчгүй конвертлж болохгүй зүйл. ECMAScript 6 дээрээсээ бол class constructor бол заавал new keyword-ыг бол шаардна. Тэгэхдээ тэдгээр би одоо хуучны браузер дээр ажилладаг болохын тулд бүх class-уудыг бол би ECMAScript 5-ын байдлаар одоо class болгоно. Энэ бол одоо яг ижлэгэн класс, яг ижлэгэн зүйл их нь. Яг энэ хоёр зүйл бол яг ижлэгэн зүйл. Бичигдлийн л хоёр өөр. Нэг нь болохоор ECMAScript 5-ын бичлэг. Энд бол ямар ч класс гэдэг зүйл бол байхгүй. Бүх зүйл нь function. Энэ бол functional parameter. Арга юм бол энэ одоо бүх зүйл нь бол function байгаа. Function, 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 function. Dumb function. Тэгэд нөгөө сүүлийн C function байна. Энэ харагдаж байна. Variable C. Энд болохоор би хэд төмөрөн дээрээс юм эсэ. 76. Окей, 76 дараа class extend git super гэдэг одоо ийм тохиолдолд миний яаж const ёо transpile хийх юм бол эхлээд closure үүсгэж гээ. Closure гэдэг нь болохоор ерөөхдөө энэ scoping technique гэдэг closure гэдэг нь diff гэдэг нь ярих юм бол бас гүнзгий рүү орчин JavaScript хэлний гүнзгий шиг рүү орхолно. Яа тэгэхээр closure гэдэг зүйлийг ойлгохын тулд low level баг зэрэг ойлгох хэрэгтэй. Ер нь доод түвшний хэлнүүд яаж ажилладаг вүлээ, memory дээр яаж ажиллаж байгаа, датанууд memory дээр хэрхэн яаж ашигладаг вүлээ. Garbage collector гэдэг зүйлсүүдийг бас ярих хэрэгтэй болон JavaScript хэлний. Тэгэнгүүт JavaScript хэлний garbage collector бас бас баг зэргийн ухаалаг энийх миний бодлоор их гоё техник closure гэдэг. Ерөнхийдөө бол нэг нисний миний нэг толгон дотор бол бодохдоо би бол нэг техник гэж боддог. Тэгээд ерөнхийдөө бол би энэ closure үүсгэж чинь тэгээд JFO super class 0 гэдэг variable нэрлэж чинь яа тэгэхээр энд авах юм бол энд бол хоёр ширхэг super class бол байгаа. Энд super гэдэг нь болохоор энэ гадаа байгаа NC гэдэг class-ыг дуудаж байгаа. Тэгээд энэ function дотор байгаа одоо argument дотор нь
дахиад би Classic Express үүсгэсэн. Тэгмээ тэнд дахиад би Super-ийг дуудчихад, тэгэхээр энэ бол хоёр Superman, хоёр өөр Classic дуудчих гэсэн үг. Одоо энэ миний курсорын дор байгаа Super гэдэг маань бол энэ Dagger 6C гэсэн Classic бол дуудна. Тийм учраас миний одоо энэ variable нэрнүүд нэгж үзэж байна. GeForce Super Class, Super 0 гэдэг нь болохоор гаднах одоо класс нь, тэнгүүдээ GeForce өмнөх хэсэг гэж байна. Энэ нь болохоор constructor-ийнхаа өмнө би med төчсөн байгаа. Тэнгүүд энэ маний compile transpiler хийсний дараа энд одоо function маань үүснэ. Тэгэхээр function-га үүсний дараа энэ тэрэндээ зориулж med-ийг бичих хэрэгтэй байгаад байдаг. Ийм тохиолдолд яах вэ гэдэг. Тэнгүүд дахиад бас closure техник ашиглан GeForce-ийн өмнөх хэсэг гэдэг би өмнөх хэсгийн function-уудыг нь бас function болгоод wrap хийсэн. Тэнгүүдээ энд болохоор бас л нөгөө нэг GeForce Super Class, Prototype, Method, Call, Yara. Энд болохоор Super Method-уудыг дуудаж байна. Super Method, Completed Method. Энэ бол хүн уншихад бол айгүй хэцүү кодод харагдаж байгаа. Энэ тэрийг бол одоо GeForce framework маань л server дээрээ compile-дад гар утсанд бол одоо нэг гар утсан нь ямар user agent-аас намарч агаад нөгөө хэрэглэгч нь одоо ийм browser, ямар browser нь desktop browser юм уу, гар утасны browser юм уу, тэр browser нь Chrome юм уу, Safari юм уу, Internet Explorer юм уу, өөрийн үед ба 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 түүнээс намаарад server маань бол өөр өөрөөр compile-дсан кодуудыг бол өөр өөр өгч болно. GeForce framework юм. Одоогийнхад тиймэрхүү байдлаар бол миний төсөөлж байгаа хийх нэж одоогд бол бас л developing гэгдэж байгаа зүйл GeForce framework маань. Гэтэ тун удахгүй одоо би бол publish хийхэд бол бэлдэж гин. Яг тэгэхээр би oops nice. Окей. За тэгэхээр ичсэн гол энэ видеоны гол зүйл эхэв үзье. Тэгэнгүүт энд одоо галзуу сайтай юм шиг аимшигтай код өчсөн байгаа. Гэхдээ энэ маань яг ижлэхэн зүйл биш юм. Яг асуулт энэ бол миний тест код зөвөр төр би миний транспайлер маань одоо орчуулж байгаа, хөрвүүлж байгаа програм маань гэх юм уу. Препроцессор тэр маань чип препроцессор. Түүний хийх ажлыг хүнд болох гэж бол би тэг алдаагүй зүв баршлах гэж. Яг тэр яг үнийг паблиш хийх юм бол класс гэдэг зүйлээ бүх фичерийг нь өөрөөр девелоперд бол ашиглаж үзэж үзнэ. Тэгэхэд аль нэгэн дээр нь GeForce framework маань fail хийх бод хүсэхгүй байна. Одоогондоо бол ганцхан generator method гэдэг зүйлийг бол хийгээгүй байгаа. Түүнээс бус бүх зүйлүүд нь бол хийгдсэн static method, asynchronous method, getters, setters, тэгээд constructor function, super method, super call бүх зүсэд нь бол бас нь бол ерөнхийдөө бол хийгдсэн. Окей. Зэ тэгээд нэг юм хүү юм болж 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 болгоод. Окей. Тэгээд энэ item дээр би бас жоохон юу гац чадахгүй гац чадана. Item шээ. Энэ мат дээр би энд нэг миний энэ ремотор хандж байгаа энэ компьютер маань бол Linux. Энэ маань арах юм бол Linux, Ubuntu, Okay, энэ маань Ubuntu. Тэгэд энэ юм одоо яг энэ Ubuntu дээр ажиллаж байгаа энэ компьютер төр байгаа энэ юм маань болохоор terminal маань болохоор одоо энэ ремот компьютер маань Ubuntu. Тэгэд энэ дээр бол бол нь олон Tmax цонхууд бол ажиллаж байгаа. Тэгтээ би тэтгэр лүгэ ханд чадахгүй байна. Яагаад тэгэхээр би эндээс энэ компьютер дээрс alt keyboard-ыг alt дарж чадахгүй байна. Энэ Mac дээр alt keyboard байхгүй. Оо, browser дээрээс бол болж ийн ашгүй. Энэ миний web application бол асуудгуулж ийн. Гэхдээ энэ iterm terminal дээрээс бол жоохон problem төлсөн. За зөнд яасан гинэ. GitHub гэдэг сайтыг нэмхийг хүсэж байна гэж байна. Yes нэмээ. Хм.
Би энд нөгөө нэг гаргасан алдаагаа санаж байгаа шиг байна. Би өмнөх төр би бас байсан. Энд яг git repo тийм байна. Git protocol-оор би бичсэн. Үүнийг би засгаруулт юм байна да. Шинэ авч байгаа компьютер дээр бол HTTPS protocol-оор. HTTPS protocol саний линк мэн зүүм үү? А, окей. Клам. А, окей. Зэн этот. Зэмэрч үйсэн Google Chrome install чинь хамгийн ихтэй дандаас. Супер юзер пассворд тасууж гээ. Тэгэд яасан гэв нэ this script install бара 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 following new directories will be created эдгээр фолдерууд үүснэ гэж гээ. Окей, enter. Ямар ч байсан энэ компьютер дээр нэг USB залаадаг ямар ч байсан нэг адаптертай болох байх. Тэгсний дараагаас би тун удахгүй энэ 2021 онд Swift одоо iPhone дээр програм бичих програм ярина. Одоо бол миний санд орох хамгийн сүүлд бол Swift орчин үед айгүйх ашиглагдаж байгаа. Тэгээ би Swift-ийг бас сурна гэж бодож байна. Тэгээд Swift сурахаар бас Swift-тэй холбоотой видеонууд бол апплоад хийх бах. Окей, зөөч сод энийг инсталд чийг тэр оронд тараад авах юм. Миний энэ браузер юу веб юм дээр бол application дээр бол terminal дээр бол alt keyboard бол явж байна. Би энэ option keyboard тарцсан байна. Mac дээр. Ага энд болохоор би item дээр би alt keyboard send хийж чадахгүй байгаа. Гэхдээ уул нь бол ми хуучин компьютероос би санаж миний хуучин хэрэгжсэн Mac-асаа би ер нь item-ийнхаа config-ийг хуулж авах хэрэгтэй байсан юм уу гэж бас одоо бодож байна. Dot file-д оруулаад би уул нь бас өмнө бас нэгтэж бодож ирсэн юм. Гэхдээ хайгаад олоход бас их жоохон төвөгтэй юм билээ. Яг config file-ын хаана гэдэг нь item-ийн. Тэгэд олоод би энд config-ичлөө гэж бодоход дараа нь шинэ компьютер дээр энэ term-ийн шинэ вершингийн суулгана тэнгууд өмнөх profile одоо файлууд нь бас ажиллахгүй байх ч юм уу бас тиймэрхүү problem-ууд үсчээс учраас би хуулж аваагүй. Тэгтээ одоо бол бас хуулж авдаг гэж үгэж бодож байна. Ягаа тэгэхээр аалтаа дарж чадахгүйгээс хуулаад парламент бол үсчээ. Тэгтээ тэрийг бол гис шат чиж болох аа. Окей, ямар ч байсан энэ юуны би фонт сайзыг жоохон томруулах хэрэгтэй юм уу гэж бодож байна. Item дээр. Back in neutral цуулаа да. Web application-ийнхаа terminal-тай. Тэгээ ойролцоо фонт ер нь фонт нь ойролцоо 18 болгочод болж байна. Окей. Энд бас өөр сонирхоор тохирхоонууд бол байгаа л байх. Тодорхойгоо би сонирхгүй байна. Хамгийн гол нь би энд alt keyboard-ыг яах тийм юм байна уу? Хайж үзмээр байна alt. Уулын нэг газар бол байгаа би бол өмнөх юм дээр бол айтерн бас сэргэлж ирсэн би бол янзлцсан байсан гэхдээ одоо бол санахгүй байна. Энэ өнгө мөнгнүүд бас миний хүссэн өнгөнүүд бол бас сарим нь жоон биш байгаа. Гэхдээ тэрийг бол
бас энэ өнгөнүүдийнхээ юм дээр би энэ dot file дээр хуулж авах хэрэгтэй юм байна. Terminal болгон дээр тэгэхгүй бол terminal болгон дээр одоо миний Linux дээр ашиглаж байгаа terminal нь Terminator гэдэг terminal. Linux Terminator. Энэ бол одоо миний Linux дээр бол хэрэглэж байгаа терминал. Энд бас юу терминал болгоны ер нь тэгээд өнгөний одоо конфигуд нь одоо өөр өөр гэдэг. Тийм учраас би өөрийнхөө уул нь бол яг энэ харагдаж байгаа өнгөндөө бол би дуртай. Тэр яг энэ өнгөнүүдэд би web application дээр одоо харуулж байгаа энэ өнгөнүүдэд ер нь би dot file дээр бол оруулах хэрэгтэй баг. Тэгээд ямар ч компьютер дээр инсталлсан яг тэр өнгөтэй маань миний хүссэн тохиргоор юм инсталдаг бол nice. Энэ одоо юу амжилттай хэм инсталдаад байна? New tag баахан homebrew юу олон баахан branch-уудыг нь харуулдаг бол ингэж харуулах ямар шаардлага байд юм бол homebrew инсталдахтаа. Эдгээр маань бол би бол энэ инсталлер скриптийг бол би бол бичээгүй. Зүгээр шууд одоо өөрсдийнх нь линкнээс хамгийн сүүлийн вершингийн датаж аваад шууд инсталдчихдаг. Би бол энэ dot file бол хийдсэн байгаа. Тийм учраас би энд бол байдаг зүйлсийг бол логууд мессежүүдийг бол яг урьдчилан мэдэх бол боломжгүй. Энэ лог мессежүүд бол ямар ч болж өөрчлөгдөж болно. Ганцхан би инсталлер дээр харахыг хүсэх юм бол энэ bash script-ийг харахыг хүсэх юм бол энэ short code-ыг нарч болно. Installer гэсэн бод дотор installer .sh гэдэг файл дотор бол одоо бүх инсталж байгаа кодууд нь энэ дотор байгаа. Хамгийн сүүлд энэ бол ихэд curl энэ mac-тер бол энэ curl байна. Инсталдагдахгүй яа тэгэхээр энэ бол default-ороо инсталдагдсан байдаг. Одоо бол яг энэ homebrew яг энэ хамгийн ихний энэ хэсэг нь явж байна. Дараа нь bash apt completion install, дараа нь git bash apt completion install, тэгээ баба бас имэгэд үргэлжлээ явах. Үсэний таблодын насаарэ full screen. Дээдлийн үг нь бас автхай гэдэг нэг option байдаг санагдчихээн. Enable Python API гэв нү. Wow. Tabs. Show tab number 1 2. Okay. Show activity indicator show stretch height гэж байна. Энэ шүү дээ. Yes. Okay. Ерөнхийдөө би иймэрхүү байдлаар ажиллах их дуртай. Гэхдээ энэ дэлгэцийн маань өнгө жоохон хараа та нар цааш энэ рекординг дээр мэдэгддэг юм болов уу? Хамтдаа зардалж байгаа За энэ маань одоо Homebrew Core одоо л Homebrew байл инсталд чинь. Төрөө төр this is unsafe гэдэг хаакбал надад үнэхээр сонирхолтой санагдлаа.
Ямар ч байсан би энэ видео дээрээ заавал хэлхийг хүссэн. Бусдын чууд нь гайгүй явчих багт энэ нэгтээ миний энэ гэрээний удаан болохоор бас жаг удаан л багш. Би дээр нэг өмнөх видео дээр энд инсталтгад бол тэр компьютер маань бол ремот компьютер маань бол Ubuntu ажиллаж байгаа ремот компьютер маань супер хурдтай интернеттэй сүлжээнд бол ажиллаж байгаа компьютер учраас дорхон инсталт авчихсан. Энэ видео дээр бол яг одоо нэг би бол гэртээ өөрийнхөө гэрээс инсталт хийж байгаа учраас мэн чи хуудах юм шиг байна. Уул нь бол удаан л байна да. Өөрөд чинь 300 г миний интернет хурд бол ер нь бол дефолт 300 г-аар татдаг. Одоо бол яг тэр хурдандаа үрж байна. Энэ ч нэлээд удаан инсталт шинжтэй шүү. Oh my god. Ямар ч байсан ингээ full screen. Ер нь бол энэ маягаар л ажиллах. Яг би бол гооч юм бол ингэж л ажиллаж байдаг байсан. Нэгтэлт нь browser, тэгээ нөгөө талд нь terminal, дэлгэцэн дээр би өөрөө харахыг хүсдэг байсан. Яг гоо цаг маяг чим үлдэттэй юм харахыг хүсвэл энэ шиг орж иж болж байна. Гэхдээ миний terminal дээр бол Tmux season дээр бол доор нь бол цаг үл харагдана. Одоогоор би Tmux season-ийг инсталт хиймжээг уучраас энэ бол миний өөр хуучин Mac компьютер. Одоо энэ ремотор харж байгаа компьютер терминал бол энэ бол миний одоо хуучин Mac компьютер. Одоо яг энэ хуучин сервер маань бол одоо ажиллаж байна. Энэ сервер миний саяны үзүүлсэн транспортер гэдэг application. Upset 443. Тэгээд HTTPS протокол. Тэнгүүдээ. This is unsafe. Enter дарах хэрэггүй. Өөрөө шууд автомат reload хийгээд шууд унших болно. Миний мик бол ер нь амар муу л байсан би бол санаж байна. Ялангуяа би энэ кибордон дээр товчлуулж дарахад эдгээр нь бас энэ миктэй одоо яг энэ кибор дарж байгаа кейсэн дотроо мик нөгөө болохоор тэтгэр нь бас аягүй тод бичиг сонсог бичижсэн. Энэ рекордон дээрс бичигдчихлээ баг кибордон дээрс би энэ тач байдан дээр дарга болгонд. Заамарч байсан юу болох юм харчмаар авах юм. Хамгийн сүүлд би хай сервер дээр инсталт хийхэд тэгэхэд тэгээ миний санджаа зүйл мэл. Тэгэд би нэг зүйлийг харахыг хүсчээсэн. Vim 8-ыг инсталт хийж гэнэ үү гэж энд миний ашиглаж байгаа Vim version байна 8 байх гэж санаж байгаа юм би тэг санаж байгаа юм pseudo тэгээ нэмэгдсэн байгаанууд нь бол флагнууд инсталт хийсэн байгаа энэ хасгууд нь бол одоо эдгээр флагнуудыг би инсталдаг байна гэсэн үг. Тэгээ энэ бол 8 version 8.
Linux дээр бол одоо би GTK 3 GUI library инсталсан байх шаардлагатай юм шиг байсан. Би бас энэ нэг санахгүй тэгжээч бимэн ажиллаж санагдаж байна би лав. Энэ GTK 3 би юунаас олж инсталтлаа ямар ч гэсэн. Энийг Linux дээр одоо инсталдах шаардлага бол гарч ирсэн. Эдгээр зүйлүүдийг би бас тэр .wise-та бол оруулсан байгаа. Ирээ мартчихаг бол Vim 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 хавай. Энэ байна да. Vim installed Python 3 бас install шаардлагатай байсан. 8-ыг Vim 8 суулгахын тулд Python 3 инсталд нь тэгээ клипборд энэ library би бас юунд хэрэглэж байсан бай. Бас л remote-оор ямар ч байсан юм copy memory remote computer-ийн хата memory төр байгаа зүйлээ copy paste хийхэд энэ library энэ clipboard-ийг зүйл би бол тэнд ашигласан санагдаж байна. Одоо шийдэх юм бол энд би бол remote machine дээр одоо би энд орсон байна. Тэгвэл би энэ remote machine-ийг одоо энэ remote machine дээр copy хийсэн байгаа зүйлээ би энэ одоо компьютер дээр шилдэл нэг юу яриад байдаг би энд одоо тэр юу яриад copy хийх хүсч болно. Тэнгүүд би энд одоо харж байгаа энэ remote machine маань бол одоо Ubuntu LSP. Энэ маань одоо Ubuntu өөр компьютер дээр ажиллаж байгаа. Энэ өөр компьютер өөр машин. Энэ машин өөр компьютерийн одоо copy хийсэн байгаа датаг би ремотор бас копид авах гэдэг. Тэгээд би энэ машин дээр ч юм ашиглахыг хүсэж байна. Тийм зүйл би ашиглах гэж байна. Ямар ч үсэ клипборд гэдэг зүйлийг би бол инсталж хийсэн санаж байна. Одоо надад би их тийм санахгүй байна. Ямар ч үсэ энд бол би хэрэг Python инсталл гэдэг чинь клипборд инсталл гэдэг чинь шалгаж байна. Тэгээд Linux байх юм бол үгүй биш энэ Mac байх юм бол brew install vim. Яа тэгэхээр одоо энэ Mac-ийн default vim нь бол 7 байсан. Гэхдээ би энэ дээр одоо яг хэд байсан мэдэхгүй байна арай. Харж үзье. Ямар ч байсан default shell нь бол gsh болсон байсан. Одоо би тэрийг өөрчлөөд бол bash болгоцсон байгаа. Яа тэгэхээр миний ашигладаг shell бол bash. Тэнгүүд bash болгочлоо гэж гомдлоод байгаа маш үдс. Тэгээ default shell бол gsh ингэж бичээ gsh болгоо гэдэг нэггүй би Маш шилмаар байна. Тэнгүүдээ дараа нь эндээс би харах гэж байгаа зүйл маань болохоор Vim version. Оо. Энэ аддитив Vim 8.1-ний инсталлагдсан ба штт. Окей. Энэ дотор Python байна уу харъя. Python 3 хасах инсталдагдаагүй байна гэж байна. Ямар ч үсэн Vim байгаа өөр Vim-ийг инсталлах шаардлагагүй байна гэд ойлгошиж магадгүй миний юм байна. Ямар ч үсэн ихтэй би энэ инсталлагдсан бол шинээр Vim бол инсталдчихлаа тарна энэ плагинтай. Python 3 clipboard гэж ойлаа. Энд бол clipboard-д инсталдагдсан байна. Ганцхан Python л байхгүй юм байна. Homebrew мэн одоо л инсталдаад дуустгүй. Батарей мэн ари тэний сүмэн дуусч магадгүй шинжтэй байх чинь.
Ястаа энэ үеиг бол би ихэд богино видео болно гэж төсөөлж байсан. Миний бодсноос бол хамаагүй удаан видео болж байна. Ингээд удаан инсталт нэж бодсонгүй шүү. Окей. Сая өнгө солигдоод байсанд гайхсан бол би энд энэ дээр болохоор тийм дөрвөн сонголтой товчлуур гарч ирж байна. Dark background, Tango light, smooth, light background гэдэг тэр нэг зүйл гарч утсан. Энд бол mouse-оо тардахгүй, дэлгэцэн дээр тардахгүй, энэ keyboard-ны дээр байгаа жижигхэн дэлгэц. Тэр нь одоо юу гэж нэрлэдэг юм бол тоо. Про смарт скрин топ оф кейборд энд байгаа жижигхэн дэлгэцийг би яриад байна. Энэ скрин бас юу гэдэм болоо? Энд бол яг л байна даа. Эн дээр байгаа энэ жижиг скрин дээр нь сая интернал руу оронгууд өнгө сонгох сонголтуудад харагдаж байна. Тэгээ зүгээр dark background. Тэгээ сүүлийн үед би бас нэг зүйлийг бол айгүй их бас интернетээс анзаарсан. Энэ dot file-а илүү дээрээр хадгалах арга гэдэг ер нь бол айгүй их хүмүүс докер ашигладаг болсон бид докер ашиглаж бас энэ дот байда илүү дээр хүмүүс зохион байгуулах гэсэн блог пост мастууд би бас гарч ирэх нь бол харсан гэдэг тодорхой нь уншаагүй. Докер гэдэг зүйл бол ялт ч миний маш ойрын листенд бол чагсаалтанд бол орсон байгаа. Маш ойрын судлах. Ерөнхийдөө бол би хизээ хаана одоо ямар нөхцөлд докерыг ашиглах вэ гэдэг бол би одоо мэдсэн. Анх бол би докерыг хизээ хаана яг юунаас ашиглах вэ бас жоохон мэдгүйсэн. Одоо бол би яг хаана юунд ашиглах вэ бас мэдчихэж байгаа учраас тун удахгүй бэ. Докер гэдэг зүйлийг бол сурна гэж бодож байгаа. Оо, ямар нэгэн инсталт чинь хатна. Хөмбрөө. I will be used. Тэгмээд утгагүй би энэ бас dot file-а ер нь автотик цаг нь бол болсон гэж бодож байна. Яг тэр юм байна. Автотик дээгүү 8 сар болсон байна.
Тийм учраас би бол энэ хүү видеонд тэгвэл заавал рекординг хийх бол хүссэн. Тэгээд бас хүмүүст үзэж байгаа хүмүүст яаж илүү дээрээр дот файлаа зохицуулж болох аргауд би бас үзүүлэхийг хүссэн. Миний бол зохион байгуулалт сурцаар бол энэ бол маш олон жил би бол хийж байгаа шинэ компьютер авах болгонд ч юм уу шинэ ремотор компьютер авах болгонд бол би энэ зүйлийг бол хийдэг. Тийм учраас миний installation гэдэг нь script code нэг тэн дээр ганц байгаа алдаа нь болохоор би энд git protocol бичсэн байсан. Үүнийгээ би бол https протокол болгож солих хэрэгтэй гэж бодож байна. Тэгээд өөр бас нэг ганц хоёр багуд эсвэл болон тэдгээр юм би тэмдэглэж авмаар байна. Энэ би тэн дээр бүгд энгийн. Тэгээд тоот код миний өсч байгаа зүйл болохоор энэ dot file бас нэг автотик цагнууд юм бол болж байгаа гэж бодож байна. Гэт. Ямар ч үсэн хөөмбөрөг дуусаад бусд нь бол гайгүй явж болоод ич гэж байна. Вим бол жоохон байж магадгүй. Бусд нь бол айгүй жижиг гэн програмд. Monaco бол инсталлах шаардлагагүй. Яагаад гэхээр Monaco гэдэг чинь Apple-ийн default font. Энд фейлдэх бах ягаад гэхээр NVM бол би бол асуудалгүй инсталдчихэж байгаа гэж бодохгүй байна. Эдгээр бол маш жижигэн library-нууд CMake, C library-нууд энэ бол гайгүй жижигэн л гэж бодож байна. Ямар ч үс энэ шиг бол том бол биш. Ашгүй юм шиг хөөмбөр юм байна. Дууссан байна. Дахиад бити даунлоад хийгээрэй. Developing гэдэг нь энэ машина бэлтгэхэд одоо өөр бас зүйлсүүд бол байгаа гэдэг тэдгээр нь бол би миний энэ дээр хийхгүй мэ дараагийн бүтэн шинжэнгүү багийн татж инсталлах зүйл нь бол Xcode гэдэг зүйл бол байгаа. Xcode бол out of time юм бол байгаа гэж бодож байна. Тэгэхэд энэ клонд ч байгаа зүйл нь баг гига юм байгаа маань л да. Дахиад баг авраг том байгаа л гэж бодож чинь би ерөөхдөө хөөмбөрөө кор энэ бол ер нь амар том юм байгаа маань. Дахиад энэ татчих эхлэхээр болж таарлаа л да. Ямар ч байсан би яа дөө. Энд одоо ингээд видео маань
би таг цусаад юм ярих юм болдохгүй. Даунлоад хийж байгаа нь бас ингээд асар удахаар шинжтэй болоод байгаа болохоор би энэ видеогоо пауз хийгээд зөө миний сүлжээ кал дисконнект хийдэж байгаа ч сая. Пауз аваад би энийг юм дуусны дараа видеогоо дуусгая гэж бодож байна. Шууд бас ингээд видеогоо дуусгачмааргүй байна. Ямар ч тэгэхээр би ямар ч бас видео пауз аваад дуусныхан дараа логуудыг харуулад харуулъя гэж бодож байна. Тэгэхээр таартад юм хэлэхгүй бол багтгай секунд өнгөрөх бах тээ. Бум. Окей. Ямар ч байсан юм да инсталдаад дууслаа. Юу ч гэсэн би логуудаа үзүүлээд энэ дээр дуус хийж бодож байна. Окей. Яг миний бодож исэн газруудад ерөнхийдөө яг бодож исэн зүйлүүд бол инсталд гэсэнгүү. За зөв чсэн би энэ дэхтэй цаа нэвч. Энэ хэсэгт бол гайгүй явж исэн байх шиг байна. Бам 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 бам. Пивний зураг. Окей. Энэ ерөнхийдөө бол окей, бүх зүйл окей болж байгаа гэсэн үг. Дараа нь CMake. Тэгэд би яг NVM фейлдэх байх гэж утсан. Тэгмэд NVM яг фейлдээ дараа нь NPM гэдэг команд олдсонгүй гэж байна. Энэ NPM болохоор JS-гэнд JS-гэнд инсталдж байгаа. JS-гэнд мань бол NPM-ээр инсталдагдана. NPM install JS-гэнд энэ. Тэнгүүд юу NVM мань фейлдсэн учраас node инсталдагдаагүй байгаа. Тэгээд JS-гэнд бол фейлдсэн. Энд бол харагдаж байна. Тэнгүүдээ дараа нь Vim plugins гэсэн миний өмнөх хийсэн дээр болохоор би хэрвээ Vim Mac байх юм бол Vim инсталцсангүйг шалгаад Vim инсталдагдаагүй байх юм бол зөвхөн Vim инсталдчихаа гэсэн байсан. Тэгсэн чинь энэ дээр бол Vim инсталдсан байсан. Гэхдээ энэ инсталдсан байсан Vim нь болохоор Python support хийдэггүй. Тийм Vim бол инсталдсан байсан. Яг тэгэхээр энэ над бол Python бо support хийхдээ шаардлагатай. Учир нь дараа нь би you complete me гэдэг плагин инсталл хийж байгаа. Энэ нь C++ болон Python дээр бичигдсэн плагин. Тэгээд энэ бол одоо хамгийн сүүлд инсталлж байгаа Python 3 install clan compiler. Тэгээд үүнийг инсталлахын тулд надад бол миний Vim заавал Python support хийдэг байх хэрэгтэй. Тэгээд цаашаа би гараараа инсталлсан. Энд болохоор миний Vim инсталдж байгаа баахан логуудын айгүй болон зүйлс dependency бас инсталдсан байна. Энэ болохоор pre install Vim. Pre install чаг Vim нь бол дотроо янз бүрийн dependency нүдтэй. Тэрнийх нь нэг нь болохоор Python байна. Тэгээ ерөнхийдөө бол одоо энэ хамгийн сүүлийн stable version, Vim stable version. Тэгээ хамгийн сүүлийн плагнуудын бас суулгаж байна. Явсараа тами суутарангууд энэ Vim мэн болохоор тэгээд над бол 2 Vimтэй болцсон. Дараа нь type A Vim гэж бичэнгүүд миний компьютер дээр бол user local bin Vim гэдэг газар нэг Vim байна. User bin Vim гэдэг 2 Vim байна. Энэ бол хуучин Vim нь. Тэнгүүд би brew link гэдэг одоо шинэ сайн инсталдсан Vim 8.2 гэдэг ашиглаж байна. Тэнгүүдээ энэ болохоор 8.1 хуучин харагдаж байна. Нөгөөт нь болохоор user local bin дотор байгаа Vim мэн болохоор 8.2 сайн юм нэ шинээр инсталцсан Vim. Энэ болохоор Python 3 support хийж байгаа. Тэгээд дараа бас Tmux байхгүй нэг гомдлоод байсан. Тэнгүү дараа нь болохоор би энэ болохоор гараараа ups command-ыг инсталцсан. Энэ болохоор баахан compiled хийсэн. You complete me. Одоо Vim plugin мэн бол энэ compiled хийж байгаа. Логууд нь бас баахан Python кодууд.
Манай бүх Python код шиг харагдаж байна. Гэтэ энд бол ялцчихгүй C++ кодууд candidate CPP гэдэг нэг өө object file compile хийж байгаа логууд нь энэ байна. Түүнийг би анх install дахтаа энэ хийсэн зүйл юу вэ гэхээр дэшегээ дагнах нь алга байна. Хамгийн ихдээ би бол Vim-ийг бол installedсэн, дараа нь Vim installedсэн учраас Vim миний plugin-ийг installed гэсэн энэ маань бас you complete me гэдэг маань бол жоохон цаг авна, бус нь бол дорно авчиж байгаа. Одоо би сайн нэг команд хийчихсэн. Бас л үзье. Упс. Тэр команд маань бол энэ команд энэ би бас ингэж зүүмлэхийг аягүй хүсдэг байсан. Mac дээр буцаж ирээд ингээд зүүмлэдэг болсон чинь бас screen record ихтэй би screen record ихтэй ингэж зүүмдчих бас ярих хэсэж байгаа зүйлс аягүй байдаг. Окей. Упс. Тэгин мэдээ би саяны командыг ажилуулад одоо саяных бол явчих чинь яг тэр бүх одоо плагнаа би install хийж учраас дахиад install дахь зүйл бол байхгүй. Тэгмээр заасан. За түүний дараа миний яньсан зүйл болохоор би powerline font menu install хийсэн байсан. Тэгээд би profile руу ороод text font-ын дээр use different font ASCII гэдэг. ASCII-гаас өөр font байх юм бол би ASCII font-ууд нь бол Monaco, ASCII-гээс өөр font-ууд байх юм бол Inconsolito powerline гэдэг font ашиглана. Энэ Inconsolito powerline font нь болохоор миний одоо энэ доор энэ одоо энэ icon эдгээр энэ гурвалжинд тэмдэгт энэ гурвалжинд гэх мэт зүйл энэ доор энэ зурж байгаа энэ line эдгээр power line гэж ерхэд өөр юм ирээд байгаа. Энд байгаа тэмдэгт эдгээр фонтуудыг бол одоо эдгээр маань бол ASCII фонтууд бол биш. Энэ гурвалжин сум гэдэг эдгээр сум нь бол ASCII фонтууд бол биш. Тэгмэд эдгээр фонтууд дээр болохоор эдгээр фонтууд дээр болохоор саяны миний ярьсан Inconsolito Powerline фонтыг ашиглана. Inconsolito Powerline фонт нь болохоор бас миний инсталлер инсталдж байгаа гэхдээ Inconsolito миний инсталдж байгаа энэ фонт биш юм бас Powerline фонт гэдэг юм шиг хуучирсан байж магадгүй юм шиг байна. Яа тэр би дүнгийн сая бас нэг юм пэйж үзчих явж байгаад тийм юм харсан. Powerline 9K 10K гэсэн Powerline 9K 10K гэдэг энэ дээр бас нэмэлт дээр шинэ фонтууд инсталт гэсэн юм шиг байна. Одоо янз бүрийн фонтууд фонт апсэн гэх мэтчлэн веб дээр ашигладаг гэсэн фонтнууд бас янз бүрийн фонтууд интернал дээр бол бас нэмэгдсэн юм шиг байна. Би бас энэ талаар дараа судалж үзье гэж бодож байна. Зав зав айдлаа нэмэлт фонтуудыг заамарч байсан тэнгүүдээ би энд бол ерөөхдөө бол тэгээд гараараа powerline font маань бол ямарч асуудалгүй install дээр дууссан. Vim plugin дээр маань болохоор асуудал үүссэн. Яасан бэ гэсэн чинь болохоор Vim bundle you complete me гэдэг зүйлийг олсонгүй гэсэн. Яагаад гэсэн чинь энэ маань болохоор бүр бол нэр талдаар сэтгэл төр алдааны үлийн тарагдахгүй байна. Ямар ч гэсэн 141 гэдэг мөрөн дээр айн айн push тэйгээд энэ folderд орсон шиг folder алга байна гэдэг. Яагаад тэгэхээр нөгөө human дөнгөс сайд юм ажиллуулчих зүйлээд хэссэн. Я хаана ч ятсан юм бодоо. Энэ яг ийм зүйл комплект. Энэ яг ийм их проблемуудаас бас болсон байгаа. Энд тоо миний хуучин терминал байна. Би энэ шинчилгээг байгаа. Тэгэхээр саяны цахыг За, би шинэ цахын дээр гэжсэн үзүүлсэн дээр энд бол одоо миний шинэ гин бол байгаа. Упс. Вин чита. Нэг патагийн. Хм.
Copy pasta. Окей, no problem. За ямар ч үс ингэдэг бол Vim installed бол дууссан хамгийн сүүлд би энэ you complete me гэдэг folder руугаа ороод энэ командыг ажилуулсан байгаа. Тэгээ түрүүний тэр логууд нь түрүүн харагдчихсан одоо байхгүй болчихсон л доо. Тэр логууд Упс. Окей, тэгээ ямар ч байсан you complete me инсталтад бол дууссан. Түүний дараа Tmux-ийг гомдлоод тавьтам би хамгийн сүүлд цохон дээр энд бол би Tmux инсталсан, Brew install Tmux, Brew install чинь. Одоо энд бол Tmux маань бол ороод ирсэн гэж бодож байна. Tmux, окей. Жохон урт нэртэл компьютер минь host name бол жохон урт нь зардж байна. А тийш Xbox, MacBook Pro та одоо папа. Ямар ч үйсэн цаг онсоро төр тим максимууд нэг ороод ирцэн. Ганцхан энд байгаа бүгдийн нь фотоо одоо alt keyboard дарж чадахгүй байгаа. Түүнийг нь би дараа нь өөрөө уучраад үнс. Хамгийн сүүлд миний одоо энэ development machine одоо энэ компьютер маань удах бас төгч байгаа маань. Батарейн дуусаад улаацсан байна. Хамгийн сүүлийн миний энэ компьютер дээр хийхийг хүссэн зүйл маань юу байлаа гэхээр тий. Би одоо юу гэнэ инсталт чи үзье. Node. Хамгийн сүүлийн node version бол 15.5 гэж байна. Ямар ч үс энэ 15 дээрээс node дээр security юу гарч ирсэн байх шиг байсан. Warning гэх юм уу, security node-ийн өөрийнх нь сайт дээр нэг блог security release гэсэн. Тэгээ 15-тай вершингүүд нь бас security problem эднэр бол TLS бол problem. TLS бол надад бол нэг problem болохгүй яа гэхээр би TLS ашиглахгүй шууд node дээр өмнө load balancer ажиллаж байгаа. Load balancer маань бол TLS өмнө нь байгаа учраас node.js энэ бол надад бол асуудал үүсгэдэг хараад problem бол биш. Окей. Ямар ч үсэн node nice npm шин таб нэж үзье. Шин таб node version yes node инсталлдсан байна. npm version. Окей. За тэгэхээр компьютер минь одоо ер нь бол ажиллахад бэлэн боллоо гэж үлдээж бодчихээ. Одоо явцын донд дутуугаас гадзаа зүйл үлдсэн байгаа. Тэгэхээр надад явцын донд тухайн үед нь бол очих надад тавьчихна. Ямар ч байсан хоосон компьютерыг инсталлахад бол миний .wise installer дээр минь хэд хэдэн засгаар зүсэд үлд харлаа. Би ямар ч байсан апдейт хийх гэж байгаа. Энэ нэгдүгээр бол би энэ протоколыг сочч TPS протокол болох хэрэгтэй. Хоёрдугаар энэ Suvi Mac дээр Vim default-аар инсталлдсан байна. Тийм үед бас скриптэн дээрээ янзлах хэрэгтэй юм байна. Тэгэд NVM фейлцэн тохиолдолд энэ алхмыг алгасдаг байхаар бас тохиролцох хэрэгтэй юм байна. NVM хэрэв амжилттай болсон бол дараа нь автоматар node инсталлдчихдаг. Би сая node install client автоматар node инсталлаад хэрэв амжилттай successful болох юм бол дараа нь JS-гэнд модуль инсталлдчихдаг. Тэгэхэд бол бусдаар бол болчлоо гэж би бодож байна. Powerline font бол ороод ирчихсэн. Тэгэхээр баг хамаагийн маань ороод ирчихээд ээ. Баг бэлэн болчлоо гэж бодож байна. Одоо Vim version
Аятан өнгөрөө support хийж байгаа. Clipboard-ийн support хийж байгаа нүгүй хараад байгаа. Тэгээд support хийхгүйсэн чинь нөл нэг том баригдан болохгүй зүйл. Тэгээд бол нар бол clipboard-ууд ямар ч хэсэгт support хийж байна. That's good. Үүнийг би яаж шилдэг мартчихдаг учраас нэг заа зовхгүй нэг байгаа. Гэхдээ бол нар ямар ч хэсэгт эргээ санах юм бол энэ нь ажиллаж байгаа юм байна. Ажиллахгүй болсон байж магадгүй гэхдээ санахгүй байна. Гэхдээ санах ажиллахгүйсэн чинь нэг проблем. Яг тийм би нэг нэг ашигладаггүй. Хаяа нэг бол ашиглаж магадгүй бол хийсэн байна. Энэ инсталлер дээр тухайд бол би яг ашиглаж ирсэн байж магадгүй. Энийг хийж бичих үед. Окей. А тийм хүү тийм миний үзүүл хийсэн гол зүйл маань болохоор та нараас өөр өөрсдийнхөө энэ dot file-ыг үүсгэрээ. Гэхдээ миний энэ dot file-ыг өөрөхгүй гэдэгт битэн инсталлераа шууд яг гэрийн бол маш аюултай командуудаас байгаа. Тэгэхээр тухайн айлтай командуудаас тод OpenDrop хамаг хэрэгтэй нь дуустаж байдаг юм уу яа гэчээ. Бүгдэн өөрсдөн дээр бол үүснэ байх яг та нарын өөрсдийн л мэд хэрэг би бол харилцаггүй дээхгүй. Гэхдээ гол зүйл нь болохоор та нар өөр өөрсдийнхөө dot file-ын тодорхой config file-уудаас ингэж тохируулаараа тэгээ яг ийм их байдлаар одоо шинэ компьютер авах үедээ ч юм уу эсвэл шинэ компьютер ажиллах үедээ өөрсдийн хатад байдаг бол ингээд инсталчдаг байвал амар түүнийг би бол энэ хүү дээр үзэл хөвсөн маш олон девелопер бас ингэж ашигладаг одоо маш олон хүмүүсийн дад байдаг миний тагдаг хүмүүс дотор хаа нэг нь нэгнийхэн хууц руу ороход дад байс гэдэг байгаах 19 За шийдүүд нь AG байнал ч гэдэм үний болоод файл байгаа. Power Erase Google Chrome зэн. Хамгийн анх би бол Power Erase-с .vice гэдэг зүйлсийг бол сурч ирсэн, харж ирсэн. Тэгээд энэ ганцхан Power Erase биш. Бүгд ер нь .vice юм удаа. Тэгэхээр тийм ээ, энэ бол Power Erase-ийн .vice юм уу зөндөө юм. Олон файлууд таарчих юм уу гэж бодож байгаа. Тэгэхээр үүнтэй адилхан миний энэ бол .voice тэгээ та нар өөрсдийнхөө бас config file-ийн автомат инсталдаг юм бол script чичээд бас их зүгээр. Тэгээ бас идүү дээр зохион байгуулах нь би бас харсан. Internet-с .voice-с docker гэх юм бол цэнд болон post-д гарч ирэх байх. toolbox for your .voice, why docker file ба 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 docker .voice гэдэг тийм нь бол array идүү дээр .voice-ийг менежих аргууд юм шиг байлээ. Тэгээд энд бол баахан Docker Hub гэдэг бас юм зөндөө dot file-ууд бол харагдчихээн. Аа. Тэгээд тэр ямар ч үсэн миний энэ хүүд энэ дээр үзүүл хийсэн зүйл бол энэ байлаа өмнөх хэсэг нь бол энэ gfo.vice гэдэг бинд бол Linux machine дээр бол энэ .vice config file инсталчихсан. Одоо энд бол би Mac machine дээр хамгийн сүүлийн version Catalina дээр чи Catalina ха тэгээ macOS Catalina энэ дээр би өөрөө dot file-ыг инсталчих зүйлээ тэгээ яг зарим нэг зүйлс нь бол фейлцэн гэсэн би бол гараараа инсталчихлаа тэгээ яг эдгээр зүйлсээ би дараа нь нэг апдейт хийчих бах тэгээ яг энэ байдлаар та нарыг энийг бол өдөр болгон байнгын менеж хийгээд байнгын энийг бол develop хийгээд байхгүй яг энэ шиг одоо энэ олон сард бол нэг өөрчлөгдөж байна мэдээж хэрэг маш олон ремот компьютертэй дахин дахин харьцдаг хүмүүсд бол энэ бол байн байн хэрэг болох 10 20 компьютертэй ч юм уу ажилладаг хүмүүсд бол их хэрэгтэй болох. Миний хувьд бол би бол шинэ компьютер авах үедээ ч юм уу шинэ сервер дээр ремотор ажиллах үедээ дээр зүйлсээ бол инсталддаг. Тэгээд өмнөх үеийн дээр бол би Linux machine дээр инсталчих үзсэн. Энэ нь одоо хамгийн сүүлийн үедээс зүйлсэн байна. macOS Hi-Server бол Ubuntu дээр л тест үзчихсэн байна. Одоо энэ дээр би Hi-Server болон Catalina гэж энэ Hi-Server-ийг бүр хасчихъя. Catalina гэж зүгээр сольж яваад Ubuntu нэр дээр бол target system нь энэ системүүдээр үргэлж инсталдгаар зориулагдсан. Ингээд хэрвээ Linux байх юм бол би бас Terminator config-ийг бол хуулсан байна. Энэ бас би түрүүн ярьсан энэ iTerm-и config-ийг би бас суулж авсан зүгээрс мэн
Окей, рекорд үргэлжлэж байгаагүй гэж мэдгүй байна. Дөнгөж сая батарей маань дуусаад унтарлаа. Би тэгээд тогон цалгаад одоо буцаагаад асуу хэлбэрийн хамгийн сүүлд би энэ терминатор конфиг гаргаж зарж ирсэн байна. Тэгээд энэ бол миний өмнөх Linux компьютерийн терминаторын конфиг. Энэ шиг би бас энэ юуныхаа тохиргоог асгуулж авах зүгээр л гэж бодож байна. iTerm. Тэгээд энэ маань бол iTerm-ийг маань инсталдаад бүр бүгд зүйлийг автоматар хийдэг болох юм бол бүр л nice. Тэгтээ энэ дээр бол тэгж олон цагаар бол банк ажиллаад бол байдаггүй. Ямар ч байсан ихтэй миний нэг хамгийн сүүлийн нэг зүйлийг бол харуулах хэрэгтэй байх гэж бодож байна. Упс. Окей, энэ таб удаа солиод. Окей, энэ маань л одоо баахан symbolic link-үүд үсэрдэж байна. Bash, bash profile, vim, vimrc, tmux, tmux config, git config, jsgintrc, gdb init. Упс, gdb-гээ бол инсталдаг байгаа юм байна. Тэгэхээр ямар ч байсан gdb-гийн config file маань бас энэ байна. Энд бас юу байгааг би санахгүй байна. Энэ маань бол нөгөө C++ програмуудыг debug хийхэд ашигладаг gdb гэдэг debugger-ийн config file-ууд. Окей. Тэгэхээр ерөнхийдөө бол энэ видеонд дээр бол миний ярих хэсэг зүйл бол болчлоо гэж бодож байна. Тэгээд sound жоохон муу байсан бол sorry. Тэгээд дараагийн видеоор цацлаа баяртай.